Монголын тал нутагт моторын дуу нэмж, мөрөөдөл тэмүүллийн зүг хүлгийн жолоо залсан эх орны тэнгэр газрыг энэ цаг үедээ өнгө дүүцүүлэх зорилготой их хөдөлмөрийг эхлүүлснээс хойш 10 он улирчээ. Энэ гар эрэг боолтыг чангалж, энэ гар эмнэн анагааж, энэ гар хүч тэнхээг бэлэглэж, энэ гар төсөөлшгүйг бүтээж, энэ гараар хэмжээлшгүйг түгээж, энэ л гар эх орондоо эдийг нийлүүлж, эрчим хүчийг тээвэрлэж, хоёр улсыг холбох гүүр нь болж, ийм л учраас ур чадвар энд цогцолж, эдгээр гар эв нэгдлийг атгаж, эрхэм алдраан өндөрт өргөж, энэ хүртэлх түүхийг хамтдаа бичилцжээ. Эд баялаг илч гэрлийг тээвэрлэгч итгэл найдварын эдгээр гарт эх орон ард түмэн энхрийн хайрт гэр бүл нь ирээдүйгээ даатгадаг юм. Хол зашгаас үнэтэй бидний хүсэл мөрөөдөл одоо цагт биш, ирээдүйд оршдог. Бид байсан цагт би хүссэндээ хүрнэ, би зөв байж бид бат оршино. Үүрэг хариуцлагаан ухамсарласан бид байж гэмээн илүү урт замыг хамтдаа туулна. Болохгүй бүтэхгүй зүйл гэж огт байдаггүйд итгэе. Бяцхан дэм өгөхөд бүгд чаддгийг харуулъя. Шилдэг хамт олныхоо хүчээр олон инээмсэглэлийг үзье. Шинэхэн өглөө бүр нартай хамт мандая. Монголоо дэлхийтэй мөрөөдлөө зорилготойгоон холбоё. Замын дохиол биш, зорж учирсан бахдал бидний орших бүхий л шалтгаан энэ хүртэл хамтдаа аялсан хэн бүхэнд талархъя. Эв нэгдлийг эрхэмд тооцсон жигүүр болгон дэвий илүү уртын замд хамтдаа аялцгаая. Эвийг эрхэмлэгч хүсэл зорилго нэгт бүхнээс түрүүнд нэг алхам урагшилдаг хамт олноороо бахархъя. Түүхэд 10 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Нямхишиг транс 10 жил.